47 дугаар бүлэг. Филистчүүдийн амсах шүүлт. Фараон Газыг эзлэхээс өмнө филистчүүдийн талаар ишвзүүлэгч Еремияд эзнээс үг иржээ. Эзэн ингэж айлдж бай. Үзэгтэн хойд зүгээс ус босож, халигсан цутгалан болж, газар нутаг бүх зүйл, хот ба түүн дотор амьдрагчдыг хаяах гэж бай. Хүмүүс хашгирч, нутгийн оршин суугч бүр уйлах болно. Азаргнуудынх нь давхих тойр ан чимээ, тэрэгнүүдийнх нь тарчигнаан, дугуйнуудынх нь нэжигнэх чимээнээс болж, гарынхаа сул дорын улмаас эцгүүд нь хүүхдүүдээ эргэж хараагүй. Бүх филистчүүдийг устгаж, Тир ба Сидоноос үлдсэн бүх холбоотныг таслах өдөр ирж байв. Учир нь филистчүүдийг Кавторын эрг хавийн нутгийн үлдгэсдийг эзэн устгах гэж байв. Газ нь халзан болов. Ашкелон свирв. Тэдний хөндийн үлдгэстэй. Та нар өөрсдийгөө хэр удаан шархдуулах юм бэ? Аяа эзний хэлдэ. Чи дуугүй бололгүй хэр удах юм бэ? Хуйнда эргэн ор. Амарч нам жим бай. Эзэн түүнд тушаал өгсөн байхад тэр яаж дуугүй байж чадах билээ? Ашкелоны эсрэг, далайн эргүүдийн эсрэг тэр түүнийг томилсон билээ. 48 дугаар бүлэг. Моабын амсах шүүлт. Моабын тухай. Төг төмдийн эзэн Израилийн бурхан ийм айлдж байв. Небо хөрхий, сүрчээч, Кирьятайм ичгүүр болж олзлогдсон. Өндөр бэхлэлт ичгүүр болж нураагдсан. Моаб дахин магтагдахгүй. Хешбонд тэд түүний эсрэг гай гамшигыг сэтсэн. Нааш ирцгээ түүнийг үндэснээс тасалцгаая. Мадмэнэм чи ч гэсэн дуугүй болгогдно. Чиний араас илд дагах болно. Хорон аймаас гарах хашгирааны дуу. Сүрэл, агуу их сүрэл. Моаб хугарч, жижиг хүүхдүүд нь хашгирцгаав. Учир нь Лухитийн өксөөрээр тэд уйсаар өгсөн. Учир нь хорон аймын уруудах замд тэд сүрлийн зовж шаналсан хашгирааныг сонсоцгоолоо. Зүгт амиавар, ингэснээр та нар цөлдөх арц мод мэт болно. Ололт ба эрдэнэс баялагтаа тавьсан итгэл найдвараасаа болж чи өөрөө олзлогдох болно. Химошч тахилч нарынхаа бас төшмдийнхээ хамт цөллөгт явах болно. Хот бүрд устгагч ирэх бөгөөд ямар ч хот зүгтахгүй. Эзний айлдсны дагуу хөндийч бас свитгэгдэж, тэгш талч свирэх болно. Моабт далвчнуудыг өг. Учир нь тэрээр зүгтаа. Хотууд нь оршин суугчдаггүй зэлвд газар болно. Эзний ажлыг хайнга хийх чинь хараагдах болтугай. Цуснаас илдээ татагч нь хараагдах болтугай. Моаб залуугаас л тайван байжээ. Шавар савн дотроо тэрээр сандаачуулагдаагүй байв. Тэрээр савнаас сав руу уудлуулаагүй, цөллөгтч яваагүй. Тиймээс тэрээр амтаа хадгалсан агаад тааламжт үнэр нь өөрчлөгдөөгүй. Тиймээс үзэгтэн би түүн рүү юулагч хүмүүсийг илгээх бөгөөд тэд түүнийг юулан асгаж, сав суулгуудыг нь хоослон, вааруудыг нь эвдлэх өдрүүд ирж байна гэж эзэн тунхаглаж байв. Итгэл найдвар болсон Бетелиэсээ Израилийн гэр ичсэн шиг Моаб нь Химошоос ичих болно. Та нар бид хүчрхэг дайчид тулалдаанд зэрэгтэй ирчүүд билээ гэж яаж хэлж чадна вэ? Моаб устгагдсан бөгөөд ирчүүд хотууд руу нь явжээ. Шилдэг залуусан ч бас хядуулахаар явжээ гэж төг төмдийн эзэн нэртэй хаан тунхаглаж байв. Моабын зовлон удахгүй ирж, гай гамшиг нь шалам гайлан яарвчлав. Эргэн тойронд нь амьдрагч та бүхэн, нэрийг нь мэддэг та бүхэн ч түүний төлөө гашуудж, хүчрхэг очирт таяг, сүр жавхлант таяг, хэрхэн хугарва гээрээ. Дибонд оршин суугч охин алдраасаа буун ирж, хатаж хагарсан газар дээр суув. Учир нь Моабыг устгагч нь чиний эсрэг ирж, бат цайзуудыг чинь нураа. 12-ын оршин суугч замын дэргэд зогсож харуулсаар байв. Юу болсон бэ гэж оргож буй эрэгтэйгээс, зүгтж буй эмэгтэйгээс асуув. Моаб нураагдсан тул ичгүүр болжээ. Уйлан хашгир. Моаб устгагдсан гэж Арнон хаваар тунхагл. Шүүлт нь бас тол газар дээр Холон, Яхца нарын дээр болон Мифатын эсрэг ирсэн бөгөөд Дибон, Небо болон Бет Диблатаймын эсрэг, Кирьятайм, Бет Гамул болон Бет Мионы эсрэг, Кириот, Бозра болон Моабын нутгийн хол ойрын бүх хотын эсрэг ирэв. Моабын эвэр тастуулж, гар нь хугарв гэж эзэн тунхаглаж байв. Тэр эзний эсрэг сагсуу ангиро болсон тул түүнийг согтууруул.
Ингээд Моаб бойлжсэн дотроо хөлбөрч доог тохуу болно. Израиль чамд доог тохуу байсан биш гэж үү? Эсвэл тэрээр хулгайчдын дунд баригдаж байсан уу? Учир нь чи түүний тухай ярих болгондоо чичирдэг. Моабын оршин суугчтай хотуудыг орхиж хадны дунд амьдар. Англын аман дээр үүрлэгч Тахтамик байв. Бид Моабын бардам зангийн талаар сонссон. Тэр үнэхээр бардам, сагсуу онгиро өөрийгөө өргөмжилдэг. Би үүр хилэнгэн мэднэ гэж эзэн тунхаглаж байв. Гэвч энэ хоосон дэми сайрхал нь юу ч бүтээгээгүй. Тиймээс би Моабын төлөө орд дуу тавих болно. Бүх Моабын төлөө би хашгирах болно. Би Кир Хересийн хүмүүсийн төлөө яолох болно. Язрийн төлөө уйлахаас илүүгээр Сидмагийн усан үзмээ. Би чиний төлөө уйлах болно. Мужрууд чинь тэнгис даван сунж, Язрийн тэнгист хүрв. Сүйтгэгч нь чиний зуны жимснүүд, усан үзмийн ургац дээр чинь буу. Тиймээс үржил шимтэй талбайнууд буюу Моабын нутгаас баяр хөөр, баяр баясгалан зайлуулагдав. Дарс шахуургуудаас дарсыг би зогсоолоо. Хинч хашгиран гიშгэлэхгүй. Хашгираан ч хашгираан биш байх юм. Хешбон дахь хашгираанаас Елиалиг хүртэл, Яхацэгч хүртэл, Зоараас хорон айн, Еглат Шилешя хүртэлтэд дуу хоолойнуудаа өндөрсгөв. Учир нь Нимримийн усч хүртэл эзгүүрнэ. Мөргөлийн өндөрлгүүд дээр өргөдөг бөгөөд бурхаддаа утлаг үгүүлдэг Моабыг би төгсгөх болно гэж эзэн тунхаглаж байв. Тиймээс зүрх сэтгэл минь Моабын төлөө лимб мэт уйлна. Мөн Кир Хересийн хүмүүсийн төлөөч зүрх сэтгэл минь лимб мэт уйлна. Тиймээс түүний олж бүтээсэн баялагийг тэд алдсан. Учир нь толгой бүр халзан болж, сахал бүр богино хайчлагдсан. Бүх гар дээр гүн огтлоос, ууц нуруунууд дээр таар байв. Моабын бүх байшингийн дээвэр дээр болон гудамжнуудад нь газар бүр гашуудл байв. Учир нь би Моабыг хүсшгүй сав мэт эвдлэв гэж эзэн тунхаглаж байв. Ямар их нурваа тэд гашуудав. Моаб ичгүүртэйгээр хэрхэн нурууга харуулж байна вэ? Тиймээс Моаб ярган тойрондох бүхэндээ доог тохуу бас айдас болно хэмэв. Учир нь эзэн ингэж айлдаж байв. Үдэгтэн нэг нь бүргэд мэт хурдан шалмгай нисэж Моабын эсрэг жигүүрээ дэлгэн Кериот олзлогдож бат цайзууд эзлэгдэж тэр өдөр Моабын хүчтэрчүүдийн зүрх төрхөөр дуншин буй эмэгтэй зүрхтэй адил болно. Эзний эсрэг Моаб сагсуу онгиро болсон тул тэрээр хүмүүсээс устгагдана. Моабын оршин суугч айдас нүх болон өрх чиний дээр байна гэж эзэн тунхаглаж байв. Айдасаас зүгтдэг нэгэн нүхэн дунаж, нүхнээс авирч гардаг нэгэн өрхөнд орох болно. Учир нь би түүний дээр, Моаб дээр шийтгэлийн жилийг авчрах болно гэж эзэн тунхаглаж байв. Хешбоны сүвдэрт оргодлууд хүчгүй зогсно. Учир нь гал Хешбоноос, галын дэлнүүд Сихоны дундаас гарч Моабын духыг, үймэн дэгдэгчдийн хуйхыг залгив. Моаба чи золгүй Хемошийн хүмүүс устав. Учир нь хөвгүүд чинь олзлогдож, охид чинь цөлөгдөн явсан. Гэсэн хэдий ч хожимын өдрүүдэд би Моабын сайн сайхныг сэргэн гэж эзэн тунхаглаж байв. Моаб дээр ирэх шүүлт ингэж дуусаж байв. 49 дугаар бүлэг. Аммоны амсах шүүлт. Аммоны хөвгүүдийн тухай. Эзэн ингэж айлдаж байв. Израиль ямар ч хөвгүүдгүй юу? Эсвэл түүнд ямар ч өв залгамжлагчд байхгүй юу? Тэгвэл яагаад Малкам нь Гадыг эзэлж, хүмүүс нь тэдний хотуудад оршин суусан юм бэ? Эзэн тунхаглаж байв. Би Аммоны хөвгүүдийн Раббагийн эсрэг дайны бүрээ үлээхийг сонсгох өдрүүд ирж байв. Тэрээр зэлүүд овоо болж хотууд нь галд шатаагдах болно. Тэгээд Израиль өөрийг нь эзлэгчдийг эзлэх болно гэж эзэн айлдаж байв. Ай устгагдсан тул Хешбон гашуудаг түн, Раббагийн огтоо хашгирах түн, таар бүсэлж гашуудан хан хэрмүүдийн дунд нааш цаашаа гүй. Учир нь Малкам тахилч нарынхаа хамт, төшмдийнхээ хамт цөллөгт явах болно. Чи хөндийнүүдийн тухайд ямар их сайрхан вэ?
Миний эсрэг хэн ирэх юм бэ гэж эргэнстэй найдагч, итгэлээс эргэгч охиноо. Хөндий чинь урсаж бай. Үзэгтэн. Би эргэн тойрноос чинь чам дээр айдас авчирна гэж Түгтүмдийн бурхан эзэн тунхаглаж байна. Та нарын хүн нэг бүр төрүүлгээ харж зайлуулгдан оргодлуудыг хамттан цуглуулах хүнгүй болно. Гэхдээ үүний дараа би Аммоны хүүгүүдийн сайн сайхныг сэргэн гэж эзэн тунхаглаж байна. Едомын амсах шүүлт. Едомын талаар Түгтүмдийн эзэн ингэж айлдаж байна. Тиманд ямар ч мэрэгэн ухаан байхгүй болсон гэж үү? Хэрсүүхэн сайн зөвлөгөөгөө алдчих уу? Тэдний мэрэгэн ухаан доройтсон уу? Деданы оршин суугчдаа зүгт буцаж ирэг гүн газруудад амьдар. Учир нь би түүнийг шийтгэх үед дээр нь Есавийн гай гамшигыг авчрах болно. Хэрв усан үзэм хураагчид та нар дээр ирсэн бол тэд үлдэгдэл үлдээх үү? Хэрв шөнөөр хулгайч нар ирсэн бол тэд хангалттайгаар шийтгэх байсан. Харин би Есавийг нүцгэлсэн. Тэрээр өөрийгөө далдалж чадахгүй болтол би нууц газруудыг нь сөхсөн. Үр удмууд нь садан төрөл ба хөршүүдийнхээ хамт устгагдж тэр үгүй болсон. Өнчрөхстөө ардаа орхи. Би амьд үлдээ. Бэлэвсэн эмгтээчүүд чинь надад итгэж найдаг хэмэв. Учир нь эзэн ингэж айлдаж байна. Үзэгтэн. Аягнаас уухаар яллагдаагүй хүмүүс заавал уу? Чи бүрэн шийтгэгдэхгүй нэгэн мөн үү? Чи шийтгэгдэхгүй, орхигдохгүй. Харин чи заавал уух болно. Учир нь боозраа, айдас, зэвүүцэл, свирл болон хараал болно гэж би өөрөөрөө тангаргалсан билээ гэж эзэн тунхаглаж байна. Бүх хотууд нь үрдийн балгас болно хэмэв. Би эзнээс үг сонссон бөгөөд хамтдаа цуглаад түүний эсрэг ирж тулалтахаар босцгоо гэж үндэстнүүдийн дунд илч илгээгдэв. Учир нь үзэгтэн. Би чамайг үндэстнүүдийн дунд өчүүхэн хүн төрлөختөнд басамжлагдсан нэгэн болгоно. Чамаас айх айдсын тухайд хадны ан цаваар амьдардаг. Толгодын өндөрлөгийг эзэгнэгч чиний зүрх сэтгэлийн сагсуу онгорой байдал чамайг мэхэлжээ. Чи бүргэд мэт өндөрт үүрлэвч би чамайг тэндээс доош унгана гэж эзэн тунхаглаж байна. Едом айдас болно. Хажуугаар нь өнгөрөгч хүн бүр гайхаж гай гамшгуудын төлөө шогшрох болно. Содом болон Гомора хөршүүдийнхээ хамт хөмрүүлэгдсэн үеийн шиг тэнд хинч амьдрахгүй, хүн оршин суухгүй гэж эзэн айлдаж байна. Үзэгтэн. Үрд услагдсан бэлчээр рүү Йорданы шугуйгаас нэгэн арслан мэт гарч ирнэ. Хэсэг хугацаанд би түүнийг тэндээс зугтаалгах бөгөөд сонгогдсон нэгнийг би түүний дээр томилно. Учир нь хэн надтай адил юм бэ? Хэн намайг зарлан дуудах вэ? Миний эсрэг зогсож чадах хончин хэн юм бэ хэмэв. Тиймээс Едомын эсрэг төлөвлөсөн эзний төлөвлөгөөг болон Тиманы оршин суугчдын эсрэг зорьсон түүний зорилгыг сонс. Тэд Лавтая тэднийг сүргийн төлөвдөгч чирэх болно. Тэднээс болж тэдний бэлчээрийг тэрээр заавал зэлүүд хоосон болгоно. Тэдний уналтын чимээнд газар хөдлөн. Хашраан нь улаан тэнгис дээр сонсогдно. Үзэгтэн. Тэрээр өгсөж бүргэд мэт шүүрч Бозрагийн эсрэг жигүүрээ дэлгэн. Тэр өдөр Едомын хүчтэрчүүдийн зүрх төрхөөр дуншиж буй эмэгтэйн зүрх шиг болно. Дамаскын амсах шүүлт. Дамаскын талаар Хамат, Арпад нар ичгүүр болов. Учир нь тэд муу мэдээ сонссон билээ. Тэдний зүрх мохов. Далай тайван биш бөгөөд намдж чадахгүй бай. Дамаск дорой болжээ. Тэрээр зугтаахаар эргэсэн бөгөөд тэвдэлт түүнийг барьж авав. Төрхөөр дуншиж буй эмхтэн шиг зовлон шаналн ба өвдөлт түүнийг зуурч авав. Баяр баясгалангийн минь хот, Магдалины хот юунд орхигдоогүй юм бол. Тиймээс түүний залуус гудамжнуудад нь унаж бүх дайчин тэр өдөр чимээгүй болгогдно гэж Түгтүмдийн эзэн тунхаглаж байна. Би Дамаскын хан хэрмэнд гал тавих бөгөөд тэр нь Бен Хададын бэхлэлт цамхгуудыг залгих болно. Хедар ба Хазорын амсах шүүлт. Вавилоны хаан Небухаднезарын дийлсэн Хедар болон Хазорын хаанчлалуудын тухай эзэн ингэж айлдаж байна. Босож Хедар руу явж дорн зүгийн эрчүүдийг устгах. Тэд майхнуудаа болон мал сүргээ авч явна. Тэд өөрсөдөө майхны хөшгнүүдээ бүх ачаагаа болон тэмээнүүдээ авч явахдаа тэд нэг нэгэндээ
тал бүрээс төгшүүр гэж хашгиралдах болно. Үгүй зөвхт хазарын оршин суугчтай гүн газруудад амьдр гэж эзэн тунхаглаж байна. Учир нь Вавилоны хаан Небухаднезар та нарын эсрэг төлөвлөгөө зохиож, та нарын эсрэг арга сэтлээ. Босож тайван байгаа, аюулгүй амьдарч байгаа үндэсний эсрэг яв гэж эзэн тунхаглаж байна. Түүнд ямар ч үүд хөндөл алга, зөвхөн тэдэл амьдардаг. Тэдний тэмээнүүд дээрмийн зүйл. Үе олон үхэр сүргэн олз болох бөгөөд санчгаа хусдаг бүх хүнийг би бүх салхины зүгт тараана. Би тал бүрээс тэдэнд гайхамшигыг нь авчрах болно гэж эзэн тунхаглаж байна. Хазор цөвөр чомнуудын үүр, мөнхийн зэлүүд газар болно. Хинч тэнд амьдрахгүй, хүн тэнд оршин суухгүй хэмэв. Еламийн амсах шүүлт. Иудагийн хаан Зедекиягийн хаанчлалын эхэнд Еламийн талаар иш үзүүлэгч Еремияд ирсэн эзний үг. Төг төмдийн эзэн ингэж айлдж байна. Үзэгтэн би Еламийн номыг тэдний хүч чадлын хамгийн сайныг хуглах гэж байна. Би Еламийн дээр Тэнгэрийн дөрвөн хязгаараас дөрвөн салхийг авчирч эдгээр бүх салхинд тэднийг тараад Еламийн цөлөг дөхстөөс очихгүй үндэстэн гэж байхгүй болно. Тиймээс би Еламыг дайснуудынхын өмнө, амийг нэрэгчдийн өмнө нураад би тэдний дээр гайхамшигыг ширүүн үүр хилэнгэж хүртэл авчирна гэж эзэн тунхаглаж байна. Би тэднийг устгахтлаа араас нь илдилгээд дараа нь би Синтигэ Еламд засаж тэндээс хааныг болон төшмөдийг устгана гэж эзэн тунхаглаж байна. Харин сүүлчийн өдрүүдэд би Еламийн сайн сайхныг сэргээх болно хэмэв гэж эзэн тунхаглаж байна. 50 дугаар бүлэг. Вавилоны амсах шүүлт. Халдейчүүдийн нутаг Вавилоны талаар иш үзүүлэгч Еремиягаар дамжуулж эзний айлдсан үг. Үндэстнүүдийн дунд зарлаж тунхагл. Үүнийг тунхаглаж тугөрг. Үүнийг бүүнүү. Вавилон олзлогдлоо. Биэл ичгүүр болж Мардук эвдэрч нурлаа. Хөргүүд нь ичгүүр болж шүтээнүүд нь эвдэрчээ. Учир нь нэгэн үндэстэн түүний эсрэг умард зүгээс гарч иржээ. Тэрээр газар нутгийг нь айдас болгох бөгөөд тэнд ямар ч оршин суугчгүй болно. Хүн гараатан амтны аль аль нь зүгтэн. Тэдгээр өдрүүдэд болон тэр үед Израилийн хөвгүүд мөн Иудагийн хөвгүүд ч бас ирнэ. Тэд уйлсаар явж Бурхан эзнээ ярил хийх болно гэж эзэн тунхаглаж байна. Тэд тэр зүг нүүр царайгаа эргүүлж Сионд очих замыг асуув. Мартагдахгүй. Үрдийн гэрээнд эзэнтэй нэгдэхийн тулд тэд ирнэ. Хүмүүс минь төөрсөн хоньнууд болжээ. Тэдний хончид тэднийг төөрүүлсэн билээ. Тэд тэднийг уулсаас эргүүлсэн. Тэд уулсаас толгод руу явж амрах газраа мартсан билээ. Тэдэн дээр ирсэн бүхэн тэднийг залгив. Тэдний дайснууд бид буруугүй. Учир нь тэд жинхэнэ хончин эзний эсрэг, эцэг өвгдийнхөө найдварын эсрэг нүгэл үйлдсэн гэж хэлжээ. Вавилоны дундаас тэнүүчил халдейчүүдийн нутгаас урагш яв. Сүргийн тэргүүнд буй ухан мэт байв. Учир нь үзэгтэн Вавилоны эсрэг агуу үндэстнүүдийн бүлгийг би умард нутгаас босгон авчрах гэж байгаа бөгөөд тэд түүний эсрэг тулалдааны шугамуд зурна. Тэндээс тэрээр олзлогдох болно. Тэдний сумнууд нь гар хоосон буцаж ирдгүй дадлахтай дайчин мэт болно. Халдын дээрэм тонуулын зүйл болно. Түүнийг тоногч бүгд ханах болно гэж эзэн тунхаглаж байна. Өв залгамжлалыг минь тоногчдоо та нар баяр хөөртэй баясан байгаа тул тариа цохигч охин бяруу мэт дэвхцэж адарганууд мэт янцгаадаг тул эгч нь ихэд ичиж чамайг төрүүлсэн тэрээр басамжлагдана. Үзэгтэн тэр үндэстнүүдийн хамгийн жижиг нь болж цөл гандж хатсан зэлүүд газар болно. Эзний дургүйцлээс болж тэрээр оршин суугчтай болохгүй. Харин бүрэн эзгүрэх болно. Вавилоны хажуугаараа өнгөрөгч бүхэн айж бүх шархнаас нь болж шогшлох болно. Нумаа татдаг та бүхэн Вавилоны эсрэг тал бүрд тулдааны шугамаа зурцгаа. Түүнийг харав. Эзний эсрэг тэрээр нүгэл үйлдсэн тул сумаа бүх хямгад. Түүний эсрэг тал бүрд тулдааны хашгираанаа өндөрсөг. Тэрээр буужигч багнууд нь унаж хан хэрмэн нураагдж унав. Энэ бол эзний өшөө авалт. Түүнээс өшөө ав. Тэрээр хэрхэн үйлдсэн шиг түүнд мөн түүнчлэн үйлд. Вавилоноос тариалагчийг
Ургац хураах цагт хадуур баригчийг таст. Хүн нэг бүрэн дарлагчийн элдний өмнөөс ард түмдээ буцаж нутаг руугаа зүгтэх болно. Израиль бол арслангуудад хөөгдөж зайлуулагдсан, тарж бутарсан сүрг юм. Түүнийг эхэлж залгисан нь Ассирийн хаан бөгөөд Вавилоны хаан Небухаднезар нь түүний ясыг хугалсан сүүлчийн хэн билээ. Тиймээс төг төмдийн эзэн Израилийн бурхан ингэж айлдаж байна. Үзэгтэн, би Ассирийн хааныг шийтгсэн шигэ Вавилоны хааныг мөн газар нутгийг нь шийтгэх гэж байна. Би Израилийг бэлчээрт нь буцааж авчран тэрээр Кармел ба Башанд бэлчиж Ефраим болон Гилеадын уулархаг нутагт хөслөн хангагдах болно. Тэдгээр өдрүүдэд ба тэр цагт Израилийн хилэнцгийг хайх боловч юу ч байхгүй байна. Мөн Иудагийн нүглүүдийг хайх боловч олдохгүй. Учир нь үлдгэсэд болгон үлдээж байгаа хүмүүсээ би уучлах болно гэж эзэн тунхаглаж байна. Мератайм нутгийн эсрэг, түүний эсрэг болон Пикодын оршин суугчдын эсрэг яв. Тэднийг алж бүр мөсөн устгах гэж эзэн айлдаж байна. Миний та нарт тушаасан бүхний дагуу үйлд тулдааны дуу чимээ болон их суурил нутагт байна. Бүхий л дэлхийн алх хэрхэн таслагдаж хугарв. Вавилон үндэстнүүдийн дунд хэрхэн айдас болов. Вавилон, би чамд өрх тавьсан бөгөөд өөрөө мэдээгүй байтлаа чийч бас баригдлаа. Чи эзэнтэй зөрчилдсөн тул олдож бас баригдлаа. Эзэн Зевсгийн сангаа онгойлгож дурвицлийнхэн Зевсгийг гаргалаа. Халдейчүүдийн нутагт үйлдэх ажил төг төмдийн бурхан эзэнд бий. Түүн дээр хамгийн алсын хязгаараас ирэх. Амбаруудыг нь онгойлгож, түүнийг овоо мэт овоолж, гүйцэд устхан түүнд юугч бүүлдэ. Бүх залуу бухыг нь элдэндэг. Тэднийг нядлуулахаар явуул. Хөөхий. Тэдний өдөр буюу шийтгэлийнхэн цаг ирсэн тул гаслан зовлон тэдний дээр байг. Бидний бурхан эзний өшөө авалтыг буюу сүмийнхэн төлөө өшөө авалтыг Сионд зарлахын тулд Вавилон нутгаас оргодлуудын бас дөрвөсдийн дуу чимээ гарч байна. Вавилоны эсрэг ном татагч бүхнийг, олон хүмүүнийг дууд. Түүний эсрэг тал бүрд хуаргнаж, хэнийгч бүү зүгтаалга. Үйлдэснийхэн дагуу түүнд эргүүлж төл. Үйлдсэн бүхнийхэн дагуу түүнд үйлд. Учир нь тэрээр эзний эсрэг, Израилийн ариу нэгний эсрэг давлуун хандсан. Тиймээс түүний залуус гудамжнуудад нь унаж, бүх дайчин нь тэр өдөр чимээгүй болгогдно гэж эзэн тунхаглаж байна. Сагсуу онгиро нэгнэ. Үзэгтэн, би чиний эсрэг байна гэж төг төмдийн бурхан эзэн тунхаглаж байна. Учир нь надаар шийтгүүлэх цаг өдөр чинь ирэв. Сагсуу онгиро нэгэн өөрийг нь дээш босгох ямар ч хөнгүүгээр бүдэрч унана. Би түүний хотуудад гал тавих бөгөөд тэр гал түүний бүх эргэн тойрныг залгих болно. Төг төмдийн эзэн ингэж айлдаж байна. Израилийн хөвгүүд, Иудагийн хөвгүүд ч бас дарлагджээ. Тэднийг олзолсон бүхэн тэднийг чанга барьж, тэднийг явуулахаас татгалзав. Тэдний аврагч нь хүчтэй. Нэрийг нь төг төмдийн эзэн гэдэг. Тэрээр дэлхийд амралтыг, Вавилоны оршин суугчдад харин үймэн самууныг авчрахын тулд тэдний хэргийг идвэхтэйгээр өмгөөлнө. Халдейчүүдийн эсрэг, Вавилоны оршин суугчдын эсрэг, түшмэд мэрэгдийнхэн эсрэг илдэрнэ гэж эзэн тунхаглаж байна. Худал зөнч нарын эсрэг илд ирэх бөгөөд тэд мөнхөг болно. Хүчтэй синхэн эсрэг илд ирэх бөгөөд тэд нурах болно. Морд ба тэрэгнүүдийнх нь бас түүний дунд буй бүх харийнхны эсрэг илд ирнэ. Тэд эмгтээчүүд болно. Эрдэн синхэн эсрэг илд ирэх бөгөөд тэд тоногдох болно. Усан дээр нь ган гачиг ирэх бөгөөд тэд хатах болно. Учир нь энэ нь шүтэнүүдийн нутаг бөгөөд айдас хүйдэс дотор тэд ухаанаа алдсан. Тиймээс цөлийн амьтад цөөвөр чоннуудын хамт амьдрна. Тэнд тэмээ хэрвэлж бас амьдрах бөгөөд тэр газар дахиж оршин суугчтай болохгүй. Эсвэл үеэс үед тэнд хэн ч амьдрахгүй. Бурхан Содом болон Гоморраг хөршүүдийнх нь хамт хөмрүүлсэн үеийн шиг тэнд хэн ч амьдрахгүй, хүн оршин суухгүй гэж эзэн айлдаж байна. Үзэгтэн, умард зүгээс хүмүүс ирж байгаа бөгөөд агуу их үндэстэн болон олон хаад дэлхийн аслагдсан хэсгүүдээс босож ирэх болно. Тэд ном жад барьдаг. Тэд харгас хэрцгий бөгөөд ямар ч өршөөл үзүүлдэггүй. Тэдний дуу хоолой далай тэнгис мэт хөрхөрдөг. Вавилоны охиноо, чиний эсрэг тулдах гэж буй хүм мэт тэд жагсан
морьдоо ундаг. Вавилоны хаан тэдний тухай мэдээг сонсоод гар нь сулуунжин. Хүүхдэд төрүүлэх гэж буй эмхтэн өвчин шанал шиг зовлон шаналн түүнийг зуурч ав. Үзэгтэн үрд услагдсан бэлчээр рүү Йорданы шугуйгаас арслан мэтнэг нь гарч ирнэ. Хэсэг хугацаанд би түүнийг тэндээс зугтаалгах бөгөөд сонгогдсон нэгнийг би түүний дээр томилно. Учир нь хэн надтай адил юм бэ? Хэн намайг зарлан дуудах вэ? Миний эсрэг зогсож чадах хончин хэн юм бэ хэмээв. Тиймээс Вавилоны эсрэг төлөвлөсөн эзний төлөвлөгөөг болон халдейчүүдийн нутгийн эсрэг зорьсон түүний зорилгыг сонс. Тэд Лавтая тэднийг сүргийн төлөвүүдийг ч хүртэл чирэх болно. Тэднээс болж тэрээр тэдний бэлчээрийг зэлүүд болгоно. Вавилонд олзлогдох чимээнд газар хөдлөн. Тэдний хашгираан үндэстнүүдийн дунд сонсогдоно. Тавин нэгдүгээр бүлэг. Эзэн ингэж айлдаж байна. Үзэгтэн би Вавилоны эсрэг, Леб Камайн оршин суугчдын эсрэг устгагчийн сүнсийг босгох болно. Түүнийг жигшүүлж газар нутгийг нь сүйтгэхийн тулд би Вавилон руу харийнхныг явуулах болно. Учир нь гайхамшигийнх нь өдөр тэд тал бүрээс түүнийг эсэргүүцсэн. Нумаа татдаг нэгэн бүү татаг. Хөөхөйг ач өмсөн бүү босож ирг. Залуусыг нь бүү амьд үлдээ. Бүх цэргийг нь устдаг. Тэд халдейчүүдийн нутагт алагдаж, гудамжнуудад нь нэвт хатгуулж унана хэмээв. Хэдийгээр тэдний газар нутаг Израилийн ариу нэгний өмнө ялаар дүүрэн боловч Израильч бас Иудач түг түмдийн эзэн бурхандаа орхигдоогүй. Вавилоны дундаас зүгт хүмбэр ами аварцгаа. Энэ бол эзний өшөө авах цаг тул шийтгэл дотор нь бүү суур. Тэр түнд шанг нөгөх гэж байна. Вавилон нь эзний гарт бүх дэлхийг согтоох алтан аяг байв. Үндэстнүүд дарснаас нь уусан билээ. Тиймээс үндэстнүүд галзуурцгааж байна. Вавилон гинтхэн унаж нурв. Түүний дээр үйл. Өвчин шаналдан заривуулж гавар авчир. Тэрээр эдгэрч магад. Бид Вавилоныг эдгэх л байсан. Гэвч тэрээр эдгээгүй. Түүнийг орхиод бүгдээрээ нутаг руугаа яцгаая. Учир нь түүний шүүлт тэнгэрт хүрч үйлсд өргөгдөв. Эзэн зөвтгөлийг маань авчирв. Эрцгээ. Бурхан эзнийхээ үйлсийг Сионд хэлцгээе. Сумнуудаа хурцлж, саадгуудаа дүүрэг. Зорилго нь Вавилоныг устгахаар түүний эсрэг байгаа тул эзэн Медичүүдийн хаадын сүнсийг босгов. Учир нь энэ бол эзний өшөө авалт. Сүмийнхэн төлөөх өшөө авалт юм. Вавилоны хэрмүүдийн эсрэг дохио өрг. Харуулыг бэхжүүлж, манаа тавьж хүмүүсийг отуул. Учир нь Вавилоны оршин суугчдын талаар эзэн айлдснаа зорж биелүүлв. Эрдэнсээр элбэг их усны дэргэд амьдрахчаа төгсгөлийн чин хэмжээ ирв. Түг түмдийн эзэн өөрөөрөө тангаргалав. Би чамайг дэвхрэг мэт хүмүүсээр Лавтая дүүргэх бөгөөд тэд чамайг ялсан ялалтын дуугаар хашгирах болно. Хүч чадлаараа дэлхийг бий болгож, мэрэгэн ухаанаараа ертөнцийг тогтоосон тэр билээ. Түүний ухаанаар тэнгэрс тэлсэн билээ. Түүнийг дуугарахад тэнгэрс дээр ус хуржигндаг бөгөөд тэрээр дэлхийн төгсгөлөөс үйлсийг хөөрөгдөг. Тэрээр бороонд зариулж цахилгаан бүтээж агуулхуудаасаа салхийг гаргадаг. Хүн бүр тэнэг бөгөөд мэдлэггүй юм. Дархан бүр хийсэн шүтэнээрээ ичгүүр болмой. Учир нь судгамал хөргүүд нь хуурамч бөгөөд тэдэн дотор амьсгал үгүй. Тэд дэмий хоосон доог тохууны бүтээл. Шийтгэлийнхээ цагт тэд устна. Яаковын хувь эдгэртэй адил биш. Учир нь тэрээр бүхнийг бүтээгч бөгөөд Израиль нь түүний өвийн овг юм. Түүний нэр нь түг түмдийн эзэн. Бүтээгчийн зэмсэг Израиль. Чи миний тулалдааны шийдэм, дайны зэвсэг. Чамаар би үндэстнүүдийг нураадаг. Чамаар би хаанчлуудыг устгадаг. Чамаар би морийг унаачтай нь нураадаг. Чамаар би тэргийг хөлөглөгчтэй нь нураадаг. Чамаар би эрэгтэй эмэгтэй хүнийг нураадаг. Чамаар би хөгшин ба залууг нураадаг. Чамаар би залуу хүнийг бас онгон охиныг нураадаг. Чамаар би хончинг хонин сүрхтэй нь нураадаг. Чамаар би тариачинг буулгад үхэртэй нь нураадаг бөгөөд чамаар би захирагч өдөрдөгчдийг нураадаг. Вавилоны сүрэл. Харин нүдний чинь өмнө Сионд тэдний үйлдсэн бүх муу мухай үйлдэлийн төлөө Вавилон болон халдын бүх оршин суугчдад
Би хариуг нөгөх болно гэж эзэн тунхаглаж байна. Бүхий л дэлхийг устгадаг, устгагч уула үзэх түн. Би чиний эсрэг байна гэж эзэн тунхаглаж байна. Би чиний эсрэг мутраа сунгаж, чамайг хаднуудаас доошоо өнхрүүлэн чамайг шатсан уул болгоно. Тэд чамаас буландч, суурьндч зариулж чулуу авахгүй. Харин чи мөнхөд зэлүүд хоосон болно гэж эзэн тунхаглаж байна. Нутагт дохио тэмдэг босгож, үн дэснүүдийн дунд бүрээвлээ. Түүний эсрэг үн дэснүүдийг ариусга. Түүний эсрэг Арарат, Минни, Ашкеназын ханчлалуудыг дуудан цуглуул. Түүний эсрэг өрлөг жанжинг томилж, мордыг 10 дэврэгнүүд мэт авчир. Түүний эсрэг үн дэснүүдийг, медичүүдийн хаадыг, тэдний захирагчдыг, тэдний удирдагчдыг, тэдний эзгэндэг нутаг бүрийг ариусга. Ийхүү газар хөдөлж тарчилж байна. Учир нь Вавилоны газар нутгийг оршин суугчгүй зэлүүд газар болгох гэсэн Вавилоны эсрэг буй эзний зорилгууд байсаар байна. Вавилоны хүчтэйгчүүд тулалтаа болж бат цайзуудаа үлдэв. Тэдний хүч доройтож тэд эм хүн шиг болж байна. Тэдний оршин суух газрууд галд шатаагдж, хөндлүүд нь эвдрэв. Хот нь хязгаараас эзлэгдсэн гэдгийг Вавилоны хаанд айлтгахаар, нэг зарлага нөгөөтгөө уулзахаар, нэг элч нөгөөтгөө уулзахаар гүйдэг. Гармууд ч гэсэн эзлэгдсэн бөгөөд тэд намаг балчгуудыг галдан шатаав. Дайчид айцгаав. Учир нь төг төмдийн эзэн Израилийн бурхан ингэж айлдж байна. Вавилоны охин нь дэвслүүлж байгаа өтрөмтэй адил. Жаахан азнаад түүний ургац хураах цаг ирнэ хэмэв. Вавилоны хаан Небухаднезар намайг зэлгэж бяцалсан. Тэр намайг хоосон сав болгон доошоо тавив. Тэр намайг мангас мэт залгив. Тэр ходоодоо миний амттнаар дүүргэв. Тэр намайг бөөлжж гаргав. Надад болон мах бодид минь үйлдсэн хүчирхийлэл Вавилон дээр байх болтугай гэж Сионы оршин суугч хэлэх болно. Цус минь халдын оршин суугчид дээр байх болтугай гэж Ерүсалим хэлэх болно. Тиймээс эзэн ингэж айлдж байна. Үзэгтэн. Би хэргийг чинь өмгөөлж, чиний төлөө бүрэн өшөө авна. Би тэнгисийг нь хатааж, оргил хундаргыг нь хуурай болгоно. Вавилон нь овоо, цөөвөр чоннуудын үүр, оршин суугчдгүй айх эсгэрэх шалтгаан болно. Тэд хамтдаа залуу арслангууд мэт архирч, арслангийн гүйг мэт хүрхэрнэ. Тэд халсан хойно би тэдний найрыг хийж, тэднийг баярлуулан хөөргөж, үрдийн нойроор нойрсуулж, сэрэхгүй тулд тэднийг согтооно гэж эзэн тунхаглаж байна. Би тэднийг хург мэт, хоц ухан мэт нядалгаанд авчирна. Шишаах олзлогдож, бүх дэлхийн магтаал хэрхэн зогсов. Вавилон нь үндэстнүүдийн дунд юутай айдас болов. Далай тэнгис Вавилоны дээгүүр гарчээ. Тэрээр шуурган давлгаануудад нь нөмрүүлжээ. Хотууд нь айдас болоод хатаж хагассан нутаг, цөл, ямар ч хүн амьдрдаггүй, ямар ч хүн дамжин өнгөрдөггүй нутаг болжээ. Би Вавилонд бэлэг шийтгэж, залгисан зүйлийг нь би амаар нь гаргана. Үндэстнүүд ч түүнд цутгахаа болно. Вавилоны хан хэрэмч хүртэл унжээ. Хүмүүс минь түүний дундаас гарч ирцгээж, хүн нэг бүр чинь эзний ширүүн уураас өөрсдийгөө авар. Газар нутагт сонсогдох мэдээнд зүрх чинь бүү мохож, бүү айхтун. Учир нь нэг жил мэдээ ярьж, үүний дараа жилд ондоо мэдээ. Удирдагчийнхаа эсрэг газар нутагт хүчирхийлэл ирнэ. Тиймээс үзэгтэн. Би Вавилоны шүтээнүүдийг шийтгэх өдрүүд ирж байна. Бүх газар нутаг нь ичгүүр болж, бүх алагдагсд нь түүний дунд унах болно. Тэгэхэд тэнгэр газар болон тэдэн дотор буй бүхэн Вавилон дээгүүр баярлан хөөрч хашгирах болно. Учир нь устгагчид түүн дээр умардаас ирнэ гэж эзэн тунхаглаж байна. Вавилоны төлөө бүх дэлхийн алагдагсад унсан шиг Вавилон Израилийн алагдагсдын төлөө үнэхээр унах ёстой. Элднээс зүгтгчдаа та нар явцгаа. Бүлд алс газраас эзнийг сан. Ерүсалим бодол санаанд чинь орог. Бид жигшүүртэй зүйлс сонссон учраас бид ичж байна. Бидний нүүр царай шившигт дарагдав. Учир нь харийнхан эзний өргөөний ариун газруудад оржээ. Тиймээс үзэгтэн. Би шүтээнүүдийг нь шийтгэх өдрүүд ирж байгаа бөгөөд үхлийн шархтай нэгэн нь газар нутаг даяараа яолох болно гэж эзэн тунхаглаж байна. Вавилон хичнээн тэнгэрт өгсөн ч, өндөр бат цайзуудаа хичнээн бэхэлсэн ч, устгагчид надаас түүн дээр ирэх болно гэж эзэн тунхаглаж байна.
Вавилоноос хашгирааны халдейчүүдийн нутгаас их суйрлийн дуу чимээ гарч байв. Учир нь Вавилоныг эзэн устгах гэж байгаа бөгөөд тэрээр түүнээс чанга дуу хоолойг үгүй болгоно. Давлгаанууд нь их ус мэт хөрхнө. Дуу хоолойнуудын хүржигнэх нь сонстно. Учир нь устгагч нь түүний эсрэг Вавилоны эсрэг ирж байгаа бөгөөд хүч дээрс нь олзлогдож тэдний нумууд хуглагдах болно. Учир нь эзэн бол нөхөн төлбөрийн бурхан. Тэрээр бүрэн хариулна. Би түүний ноёд, мэрэгд, түүний захирагчид, удирдагчид хүч дээрсийг нь согтоо. Ингэснээр тэд мөнхийн нойроор нойрсож сэрэхгүй гэж төг төмдийн эзэн нэртэй хаан тунхаглаж байв. Төг төмдийн эзэн ингэж айлдаж байв. Вавилоны өргөн хан хэрэм бүрэн гүйцэд нурж өндөр голдон хаалганууд нь шатна. Тиймээс хүмүүс юу ч биш юмны төлөө ажиллаж үндэстнүүд галын төлөө туйлдах болно. Еремиягийн тушаал. Иудагийн хаан Зедекиятай хамт хаанчлалынх нь 4-р онд Вавилон руу явх үедээ Масеягийн ач Нериягийн хүү Сераяд иш үзүүлэгч Еремиягийн тушаасан үг энэ юм. Серая нь хангамжийн ахмад байв. Иймээс Еремия нэг хуйлмал номд Вавилон дээр ирэх бүх гайхамшигыг буюу Вавилоны талаар бичигдсэн эдгээр бүх үгийг бичв. Тэгэд Еремия Сераяд чи Вавилонд очмогцоо эдгээр бүх үгийг чангаар уншиж эзэн та энэ газрын талаар үүнийг таслана гэж амласан билээ. Ингэснээр хүнч аратан амьтанч юу ч тэнд амьдрахгүй. Харин энэ нь мөнхийн зэлүүд газар болно гэж хэлэхтэн. Чи энэ хуйлмал номыг уншиж дуусангуудаа түүнд чулуу үйж Ефрат мөрний голд шидээд яг үүн шиг дээр нь миний авчрах гэж байгаа гайхамшигаас болж Вавилон живэд дахин босохгүй. Тэд сүлдэх болно гэж хэл гэжээ. Эдгээр нь Еремиягийн үгс юм. 52 дугаар бүлэг. Ерүсалимийн суйрлийн тухай. Зедекия хаан болохдоо 21 настай байсан бөгөөд тэрээр Ерүсалимд 11 жил хаанчлав. Түүний эхийг Либнагийн Еремиягийн охин Хамутал гэдэг байв. Тэрээр Иохакимийн үйлдэсний адилаар эзний мэлмид муу муухайг үйлдэжээ. Өөрийнхөө оршихуйгаас хөөн зайлуулахад тултлаа Ерүсалим ба Иудад эзэн уурлан шилгэнсэн. Харин Зедекия Вавилоны хааны эсрэг тэрслэн босов. Хаанчлалынх нь 9-р оны 10-р сарын 10-нд Вавилоны хаан Небухаднезар бүх цэргийнхээ хамт Ерүсалимийн эсрэг ирж хотын харалдаа хуваарган эргэн тойронд нь бүслэлтийн хэрэм босгов. Ийхүү Зедекия хааны 11-р он хүртэл хот бүслэлтэд байв. 4-р сарын 9-нд хотод өлсгөлөн ширүүсэж тэр нутгийн ард түмэн хоол хүнсгүй болжээ. Хотын хан цөмөрч хотыг халдээчүүд хүрээлсэн байсан боловч хаан бүх цэргүүдийнхээ хамтаар хааны цэцэрлэгийн хажуугийн 2 ханны хоорондох хаалганы замаар дамжин шөнөн зүгтааж Арабагийн зүг явжээ. Гэвч халдээчүүдийн цэргүүд хааныг мушгин хөөж Ерихугийн талд Зедекияг гүйцэж барьсан бөгөөд бүх цэрэг нь түүнийг орхин сарнив. Тэгээд тэд хааныг олзлоод Хаматын нутаг дах Риблад Вавилоны хаан дээр аваачсан бөгөөд тэрээр түүнд ял онов. Вавилоны хаан Зедекиягийн хөвгүүдийг нүднийх нь өмнө алсан бөгөөд Иудагийн бүх түшмэлийг Риблад хятав. Дараа нь тэрээр Зедекиягийн нүдийг ухаж хаяад түүнийг хүрэл дөнгөөр дөнгөлжээ. Вавилоны хаан түүнийг Вавилонд аваачиж үхлийн өдөр хүртэл түүнийг шоронд хийв. 5-р сарын 10-нд буюу Вавилоны хаан Небухаднезар хааны 19-р онд Вавилоны хааны үйлчлэлд байсан ахлах хамгаалагч Небузарадан Ерүсалимд ирэв. Тэрээр эзний өргөө, хааны өргөө болон Ерүсалимийн бүх байшинг шатаажээ. Том байшин бүрийг тэрээр галдан шатаав. Ингээд ахлах хамгаалагчтай хамт байсан халдээчүүдийн бүх цэрэг Ерүсалимийн эргэн тойрондох бүх хан хэрмийг нураав. Тэгээд ахлах хамгаалагч Небузарадан хамгийн ядуу хүмүүс хотод үлдсэн бусад ард олон ба Вавилоны хааны талд дагаар орогчдыг гарын уртай хүмүүсийн хамт цөллөгт авч явжээ. Ахлах хамгаалагч Небузарадан тэр газрын үгээгүй ядуучуудаас заримыг нь усан үзмийн цэцэрлэгчээр мөн газар хаглагчаар үлдээв. Эзний өргөнд байсан хүрэл багнууд мөн эзний өргөнд байсан тавирууд болон хүрэл тэнгисийг халдээчүүд хэсэглээд бүх хүрлийг нь Вавилон руу авч явв. Тэд бас тогоонууд, утгуурууд, чимхүүрүүд, бугаагуурууд, хайруулууд болон
үйлчлэлд хэрэглэгдэж байсан бүх хүрэл савыг авч явжээ. Ахлах хамгаалагч бас цэвэр алт болон мөнгөөр хийсэн хулнууд, галын хоргууд, угаагуурууд, тогоонууд, дэнлүүний тавиурууд, хайруулууд болон ундаан өргөлийн хулнуудыг авч явв. Эзний өргөнд зориулан Соломоны хийсэн 2 багна, 1 тэнгис, тэнгисийн доор байсан 12 хүрэл бух болон тавиурууд зэрэг бүх савсуулгуудын хүрэл нь хэмжээлсгүй их байв. Багнуудын хувьд багны өндөр нь 18 тохой бөгөөд тойрог нь 12 тохой, зузаан нь 4 хуруу хөндөй байв. Түүний дээр багны хүрэл дог байв. Дог бүрийн өндөр нь 5 тохой байсан бөгөөд дог дээр нь тойрволаад бүгд хүрлээр хийгдсэн торон сүлжээс ба анар байв. 2 дахь баг нь ч үүний адил мөн анаруудтай байв. 99 анар нь харагддаг байлаа. Торон сүлжээсэн дээр тойрволаад бүх анар нь 100 байв. Тэгээд тэрэгэн тахилч Сирая болон дэд тахилч Зефанияг сүмийн 3 хаалгачийн хамт ахлах хамгаалагч авч явв. Тэрээр бас дайчдын жанжин нэг түшинлийг, хотоос олдсон хааны зөвлөхүүдээс 7 хүнийг, газар нутгийн хүмүүсийг зарлан дууддаг байсан цэргийн даргын гүүшиг болон хотын дундаас олдсон тэр нутгийн 60 хүнийг хотоос авч явжээ. Ахлах хамгаалагч Небузарадан тэднийг авч Риблад буй Вавилоны хаанд аваачив. Тэгэхэд Вавилоны хаан тэднийг хамаат газрын Риблад цохин алав. Ийхүү Иуда газар нутгаас цөлөгдөжээ. Эдгээр нь Небухаднезарын цөллөгт авч явсан хүмүүс юм. 7 дугаар онд 3023 Ивдэчүүд, Небухаднезарын 18 дугаар онд Ерүсалимаас 832 хүн, Небухаднезарын 23 дугаар онд ахлах хамгаалагч Небузарадан 745 Ивдэ хүнийг цөллөгт авч явв. Бүгд 4600 хүн байв. Ийхояхин чөлөөлөгдөв. Иудагийн хаан Ийхояхины цөлөгдсөний 37 дугаар оны 12 дугаар сарын 25-нд Вавилоны хаан Евил-Меродах хаанчлаа эхэлсэн жилд Иудагийн хаан Ийхояхинд ивэлээ үзүүлж түүнийг шоронгоос гаргав. Дараа нь тэр түүнтэй ээлдгээр ярин Вавилонд өөртөө хамт байсан бүх хааны суудлаас түүний суудлыг элв өндөрт тавив. Ийхүү Ийхояхин шоронгийн хувцаа тайлсан бөгөөд амьдралынхаа бүх өдрүүдэд хааны ширээнд тогтмол зоогддог болов. Вавилоны хаанаас түүнд өөх өдрийг нь хүртэл амьдралынх нь бүхий л өдрүүдэд өдөр бүрийн хувь хишиг болгон тэтгэмж өгдөг байжээ.